Та бит хоёр Green Generation арга хэмжээнийхээ өмнөх өдөр бэлтгэл ажилдаа шандан орсон байна. Тэгээ отоона маань хөтлөгч хийж байгаа тийм. Тэгээ хөтлөгч хийж байгаа. Сэ хөтлөгч байгаа үгийг бүр яг яс тас болгоод тэгээ юмнуудаа бод билэн болгосон байна. Дотор бэлтгэл ажил бүр нэлийн хүн болсон амар ажилтай байна. Тэгээ юм байна да. Тийм тэгээ манахаас бихээ би ер нь гантигмаа гэх мэт хөхтүүд нээлттэй арга хэмжээнд үзүүлбэр үзүүлээ. Зарим нэлтгэл тавиад ингээд ийм оролцоотой байна. Тэгээ чуулнаас гарсан үр дүн бас томчлуулт хөргүүлэх ажлыг хийх баха. За бэлтгэл ажлыг харуулъя. За манай хэчнэр дэлхийн зөнгө хэчнэр. За. За манай дэлхийн зөнгө сэнгэл ажиллаж байна. Сайн байна уу? Сайн байна уу? Манай флог тавтай морил. За танд хэлэх үг байна уу? За хүүхдүүдтэй зориулаад маргаа шалсах үйл ажиллагаанда бүгдээрээ оролцоорой гэж хэлсэн аа. Өдрөөс амар ажилтаа гэж хартаахаа таа. Тэгээ энэ санхын маргааш дүүрнэ гэж боддоо. Манай хүүхдийн зөвлөлөөс орнот гэж бас хүүхдүүд ирж байгаа. Тэгээд сайн яваад хүрээд ирээрээ. Гуулцгаая. Сайн байна уу? Сайн байна уу? Гантигмаа байна. Өрнөх байна. Монголын хүүхдийн зөвлөлийг төлөөлөн Улаанбаатар хотод зохион байгуулагдах гэж байгаа Green Generation чуулганд оролцоогоор Дундгов аймгаас хөтлөх гэж байна. Сайн байна уу? Хинтээ аймгийн хүүхдийн зөвлөлийн тэргүүн Сарангаа байна. За ингээд маргааш улах Green Generation чуулганд оролцоогоор хөтлөх гэж байна. Ингээд ачаа маань билий. Надаа унаа маань ирсэн байна гэсэн. Амар их таатай байна. Сүүлд 8 сараас хойш шүүмэл нөгөөддөг уулзаагүй. Тэгэхээр одоо амар таатай байна. Тэгээд чуулган дээр очиад болсон. Өглөөний 6 цагт ч минут. Нүн гэгээ ороогүй болохоор яг хавгаа. Чулган руугаа явчих. Утгаал зээ. Дээрээс амьцхан уу? Орхон аймгийн хүүхдийн зөвлөлийн тэр гоолон байна. Миний би Green Generation буюу ногоон үеийн хүүхдийн чуулганд оролцохоор Улаанбаатарын зөв хөтлөгч нэ. За тэгээ бүгдээрээ блогтойгоо хамт байгаарэ. Одоо бид хоёр 8 цагаас буугаад дахны хэсгийг оолсон. Дахуул аймгаас оролцоор бид гуру ирээд байна. Одоо 8 цаг болчих. Окей, 9 цаг. Бүгд 8 цаг мөн үү? Аа. Яг одоо бид гуру ахны хулан сэлмийн төмөн үлжих хайлтагаа уулзгээд явж байна. Тэгээд бид тав уулзаад хамтдаа чуулган руугаа явна. Тэгээ Улаанбаатар дээр бид яриа буусан байгаа шүү. Одоо нөгөө дахнаас явж байгаа хэдтэйгээ уулзах гээд явж байна. За хай. Ассаа яваад тааж байна. Манайд одоо ирж байгаа хөө. Тэгж. Ирж байгаа гэж хэлж байна. Эй. Эй.
Монголын зөвлөлийн төлөөлөлд Green Generation чуулганд амжилттай оролцож туслаа. Баяр хүргэе. А энэ магадгүй бидний чаналын хамгийн ихний бичлэг болж авах байх. Тэгээд үзсэн бүхэнд нь маш их баярлалаа. Таалагдсан бол лайк, subscribe, share бүх юм хийгээрэй. За баярлалаа. Бас нацтай түгээгээрэй. Дараа нь амар гоё болоогүй зөндөө орох хаа гэж. Миний хувьд л эмхэтэд ихний бүгөө хийцэн бичлэг.